Улсын хурлын хаврын чуулганаар жижигнэн үйлдвэрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлцгээр төлөвлөж байгаа. Хуулийн төслийг одоогоор улсын хурлд өргөн бариагүй хэдий ч шат шатны хэлэлцүүлгүүд үндсэндээ жигдэрч байгаа юм а. Одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа жижиг дунд үйлдвэрийн тухай хууль нь салбарыг төрөлжүүлэн хөгжүүлэх, өрсөлдөх чадварыг сайжруулах боломж хүмүүрдмэл байгаа гэх тайлбар зүйдэг. Мөн уг хуульд дэмжлэгийн талаарх бодлого, үндсэн чиглэлийг тусгасан тунхаглалын шинжтэй заалтууд их байсныг шүүмжилдэг. Тэгвэл жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн шинжилсэн найруулгаар уг хуулийг илүү нарийн боловсронгуй болгож оруулж ирэх зорилт тавин тухайлсан бодлогуудыг хэрэгжүүлэхээр зорж байгааг холбогдох албаныхан хэлж байна. За жижиг дунд үйлдвэрийн тухай хууль 2007 онд ширэгдсэн байгаа. За өнгөрсөн 10 жилийн хугацаанд хууль хэрэгжснээр бас гарсан үр дүнгууд байгаа. Гэхдээ цаг хугацааны шаардлага бас эдийн засаг нийгмийн нөлөөлөл шалтгаалаад өөрчлөлт шаардлага гарч ирсэн. За хуулийн дээр нэлээд өөрчлөлтүүд орж байгаа шинжилсэн найруулга төсөл дээр. За хамгийн эхлээд жижиг дунд үйлдвэр ангиллын асуудал байгаа. Ангиллын асуудлууд бас нэлээд өмнөх хуулиас эхлээд бас өөрчлөгдсөн байгаа. Өмнөх хуулийн дээр бас зарим нэг ангиллуудыг хэд ялгуурласан байсан учраас энэ нь бас ойлгоход төвөгтэй. Нөгөө талаас бас статистикийн мэдээлэл гаргахад бас яг үнэн зөв бодит мэдээлэл гаргахад бас хүндрэлтэй байсан учраас бол ангиллын асуудлыг бол ялгаж гаргаж ирсэн байгаа. За энэ ангиллын асуудлыг бас тогтоохдоо бид нар бас өмнө 19 он болсон хуулийн эхний хэлцүүлэг дээр бас саналыг харгалзаж үзэж энэ ангиллыг бол гаргаж ирсэн байгаа. За тунхаглалын шинжтэй гэсэн бас нэг асуудлууд яригддаг. Одоо нөгөө дэмжлэгийн асуудал дээр бас түрүүн бас хэлсэн. Ер нь бид нар нийт жижиг дунд үйлдвэрээс зээл хүссэн иргэдийн бол 10 орчим оюул жижиг дунд үйлдвэрүүд сангаас бид нар зүйл хөнгөлтэй зээлийг олгож байгаа. Гэхдээ улс үйлүүд бас Японы 2 хүчтэй зээл, Азийн хөгжлийн банкны зээл мөрөнд одоо энэ сангаар хамтарч ирж байгаа төсөл зэрэг бол бас хөнгөлтэй зээлийн нэмэлтүүд бол гарч ирсэн байгаа. Иргэдийн оролцоо маш чухал учраас их хурлын гишүүд санаачлаад төрийн ордонд 21 аймаг 9 дүүргийн 800 орчим төлөөлөгчдийг оролцуулсан хэлэлцүүлэг хийсэн байна. Эндээс гарсан саналуудыг хуулийн төсөлдөө оруулаад одоо яг тэр зарчим бол эвдэхгүй гэсэн тийм үндсээр явж байгаа. Яг тэгэхээр нэгэнт төлөөл бас 800 орчим хүмүүсийн санал байгаа учраас энэ бол яг дуу хоолой гэж бид нар харж байгаа. За олон улсын одоо ер нь жижиг дунд бизнесийг хамгаалдаг хуулиуд ямар байдгийг тэгээд манай одоо энэ шинжилсэн найруулга энэ хуулийн төслүүдтэй хэр уялдаатай байна одоо гэсэн харьцуулалт хийсэн. За ер нь бол харьцуулалт хийхэд бол манай хууль бол одоо нэг ихтэй гажсан одоо тий одоо буруу зүйлд орсон гэсэн бол юм байхгүй. Тин ч одоо юу гэдэг яг ийм байх ёстой гэсэн бас тийм дүрм журм байхгүй. Улс орон болгон мэдээж өөрийнхөө нөхцөлд тааруулж энэ хуулийг гаргадаг. За хуульд хамгийн хүндрэлтэй асуудал юу вэ гэхээр жижиг дундын тодорхойлолт. Энэ л хамгийн хэцүү байдаг. За ялангуяа үүн дээр маш олон одоо хүмүүс сонирхолтой байдаг. За энэ бас өөрөө айгүй олон хүний амьдралд эргээд нөлөөлөх учраас яг тодорхойлолтын дээр л асуудал их маргаан үүсэх юм магадлалтай байгаа бах. Гэхдээ одоо өнөөдөр бол энэ тодорхойлолтоо бол хамгийн одоо олон нийтэд нийцсэн хүн болгоны бас асуудлыг бас шийдэж чадахгүй. Тэгэхээр бас тэр олон саналуудаас дундаж одоо гол асуудлуудыг гаргаж энэ тодорхойлолтоо зөв гаргачих юм бол бусдаар бол хууль бол ер нь бол нэг олон улсын жишгээс зүрэг байна гэсэн юм хандлага. Энэ удаагийн хэлэлцүүлэгт үйлдвэрлэл эрхлэгчдийг төлөөлөн дуу хоолойгоо хүргэдэг холбоотын төлөөллүүд идэвхтэй оролцлоо. За тухайлбал Монголын 21 аймаг 365 сум, Улаанбаатар хотын 9 дүүргийн жижиг дунд үйлдвэрлэгч баялаг бүтээгчдийг бодлогоор дэмжиж ирсэн баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн гишүүд оролцсон юм а. Тэд жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд өндөр ач холбогдол өгөн хэлэлцүүлэг болохын өмнө 2 удаа удирдах зөвлөлөө хуралдуулж саналаа нэгтгэснээр уг хуулийн төслийн хэлэлцүүлгийн үеэр саналаа оруулж байлаа. Тодорхойлбол зээлийн батлан даалтын сан, жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн зарцуултыг хуулийн төсөлд нэмэлтээр оруулах шаардлагатай зэрэг саналуудыг баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос оруулж байлаа. Манай холбооны зүгээс үзэж байгаагаар бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийн дээр бол манай баялаг бүтээгчид жижиг дунд үйлдвэрлэгч нар бол маш олон асуудал, тулгын асуудал байдаг. Энэ олонцсон тулгымдсан асуудал дотроос бол
Энэ одоо санхүүгийн дэмжлэг, дээрээс нь борлуулалтыг дэмжих нь маш чухал байдаг л да. Ер нь бол одоо зээлийн балтан даалтын сан гэж байдаг, мөн жил дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэж дэмжих сан гэж байдаг. Эдгээр сангуудын одоо үйл ажиллагааны талаар бол энэ хуулинд бол оруулж өгвөл зүйтэй юм шиг санагдаж байна. Ягаад гэвэл манай жил дунд бизнес эрхлэгч баялаг хөтлөгчд бол бизнесийн одоо санхүүгийн дэмжлэг маш чухал байдаг. За ингээд үйлдвэрлэлээ эхлээд ажилласны дараа бол борлуулалт нь аягүй чухал. Тэгэхээр энэ хуулийн ач холбогдол нь бол эцсийн дүндээ бол гадаад затварын зах зээл дээр жирийн үйлдвэрлэгчдийн нэр хүнд борлуулалтыг өсгөх нь маш чухал ач холбогдол хууль байх ёстой гэж бодож байгаа. Энэ кадастрыг болохоор нэлээд дэлгэрэнгүй оруулж өгмөр байна. Ялангуяа 9.1-ийн 4 дээр нэмж одоо чөлөөт усын одоо чөлөөт бүс аж үйлдвэрийн парк эднэсээр кадастр хөгжүүл. Ер нь кадастрыг том аж ахуйн нэгжүүд хөгжүүлнэ шүү дээ. Тэгэхээр том аж ахуйн нэгжтэй бас ямар кадастрыг хөгжүүлвэл ямар дэмжлэг урамшуул байх талаас нь зааж өгсөн дээр болов. Тэгэхээр энэ кадастрын энэ бүлгийг бол үнэхээр дэлгэрүүлж кадастрын системийг оруулж өгмөр байна. За хуучин хуулийн төслөөс бол өөрчлөлтүүд орсон байгаа. Хуулийн төслөөр ажилчдын тоо жилийн борлуулалтын орлогонд нь харьцсан хамааралгүй жоохон том хууль байсан. Энэ удаа хуулийн төслөөр бол жижиг дунд үйлдвэрлэгчгээд ялгагдсан байгаа. За ажилчдын тоогоор нь борлуулалтын орлогоор нь. За дунд үйлдвэрлэгчид дээр бол хуулийн төслөөр 2.5 тэрбум төгрөгийн орлоготой 50-аас 200 ажил албан хаагчтай үйлдвэрлэгчийн дунд удирдлагын гэсэн байна. Бидний санал дээр бол бид бол борлуулалтын орлогын бол 3 тэрбум болгоё гэж. Одоо гарах гэж байгаа татварын хуулийн дээр бол 3 тэрбум төгрөгийн борлуулалтын орлогыг 1% татвар төлнө гэдэг татвар шинжилгээ хуулийн төслөөр явж байгаа. Энэтэйг уялдуулаад ер нь тийм байвал яасан байх санаа байна. Салбарын хуулийн төслийг янз бүрээр үнэлж байна. За гол нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн тооноос иргэн гих томьёолыг хасжээ. За энэ нь иргэний эрх зүйн байдлыг дордуулсан ойлголт гэх тайлбарыг мэргэжлийн хүрээнийхэн өгч байна. Мөн бичил жижиг дунд гэж ангилахдаа борлуулалтыг орлогын хэмжээг хэд багаар тооцсон. За энэ нь мөнгөн дүн ажилчдынхаа цалин тавиад сарын урсгал зарлах хаах хэмжээнд тулж байна гэсэн тайлбар өгч байна. Улмаар бичлээс жижиг рүү хэрхэн шилжиж жижигээс дунд руу орохдоо дахиад л нөгөө борлуулалтын орлого ажилчдын тоондоо захирагдаад өсөрч чадахгүй байх эрсдэл үүсэх магадaltaйг санууллаа. Тухайлбал технологийн чиглэлд маш цөөн ажилтнтай мөртлөө өндөр ашигтай ажилладаг компаниуд олон байдаг. Тэд эдгээрийн аль ангилалд багтах вэ? Тэд ч бас холбогдох хуулийн хүрээнд тодорхой хөнгөлөлт идэх, төрийн үйлчилгээнд хамрагдах эрхээ эдлэх учиртай. Импортоор бараа бүтээгдэхүүн оруулж ирэх, тоног төхөөрөмж оруулж ирэхэд нөгөө хөнгөлөлт чөлөөлт идэхээргүй ийм байдал үүсэж байна. Тэгэхээр энэ тоонуудаа эргэж харж үзээч. Бид нар төрийн ордонд бас яг энэ асуудлаар ярьчихсан шүү дээ. Яг энэ чигээр ороод ирсэн байх юм. Тэгээд ерөөсөө энэ аж ахуйн нэгжүүдийг томруулах, өсгөх энэ бодлого энэ хууль дээр ерөөсөө алга байна. Байхгүй. Тэгж ерөөсөө хязгаарласан маш их олон заалтууд байна. Тэгэхээр энийгээ бас одоо дахин яриад байдаг. Тэгээд өөрчлөгдөхгүй байгаа учраас энэ хилцүүлэг ач холбогдолтой болохгүй байна гэж үзэж байна. Ангиллуудыг гаргаж ирсэн байна л да. Жишээ нь одоо ажилтнаар нь болон орлогоор нь ангилаад бичил жижиг дунд гэж одоо ангилж байгаа юм тийм. Энэний одоо бид чинь үндслүүдийг бол бас асуух гад байж байна. За ягаад одоо жишээлх юм бол жижиг дээр ажилтны тоог болон орлогын дүнг ингэж харьцуулж ангилсан байна. Тэгээд энэ гуравт ангилалд ороогүй тохиолдолд болвол ажилтны тоог үндэслэн гэдэг заалттай байж байгаа ч тийм. Манай компаниуд болохоор одоо жишээ нь ажилтны тоогоор харьцуулах юм бол өөр ангилалд нь орчих гээд борлуулалтын орлоготой харьцуулахад бас өөр ангилалд нь орчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд бас яах юм бэ? Яагаад заавал ажилтныг голлож авч үзэж байгаа үндэслэл нь юу юм бэ гэдэг жишээл асуултыг тавихыг зорж байна. Ерөнхийд нь ингээд хараад үзэхэд бол маш олон асуудлуудыг шийдвэрлэж байгаа аюул зөв хуулийн төсөл болж байгаа мó гэж харж байна. Ер нь жижиг дунд бизнес эрхлэхэд бид нар бүгд л одоо түүхий эд материал бүх юмаа ерөнхийдөө гаднаас авдаг тий. Тэгэхээр яг валютын ханшид нар бас одоо жижиг гэлтгүй ер нь хөнгөлттэй хилцэлтэй ч гэдэг юм уу те тиймэрхүү гээр байвал их зүгээр идэг. Бичил гэдэг асуулт жижиг дунд гэж 3 ангилсан. Энэ дээрээ бас борлуулалтын орлогын хэмжээ бол өмнөх одоо мөрж байгаа бол 1.5 тэрбум байгаа. Хамгийн дээд хязгаар. Одоо энэ
шинжилсэн найруулгын төсөл дээр бол 2.5 тэрбум болж өөрчилсөн байгаа. За энэ үнэтэйгээ уялдаад бас бичил үйлдвэрт, жижиг үйлдвэрт, дунд үйлдвэрт ямар дэмжлэг үзүүлэх вэ? Дэмжлэгийн асуудлыг бас жоохон ялгууртайгаар тодорхойлж өгсөн байгаа. Жижиг дунд үйлдвэрийг бүсчлэн хөгжүүлэх, жижиг дунд үйлдвэрийн салбарын бодлогыг хэрэгжүүлэх бүтэц зохион байгуулалт, уялдаа холбоог сайжруулах зэрэгт бизнес эрхлэгчдээс гарсан бодиттой саналуудыг хуулийн шинжилсэн найруулгын төсөл тусгахаа уг хуулийн төсөл дээр ажиллаж байгаа холбогдох албаныхан онцолж байлаа.